За үзэгчдээ орой мэндийг хүргэе. Өнөөдөр 2015 оны 1-р сарын 26-ны өдөр даваа гараг. Шинэ 7 хоногийн мэндийг үзэгчдээ дахин хүргээд 18 цаг 4 минутад ТV студийн 1-р суг Монгол комментчдын үг үзэл бодлыг сонсох эндрийг нээж байгаа юм байна. За амралтын өдрөө тухтай бүжээ сонин сайхан юу вэ? Цахим ертөнцийн голж яригдсан онцлог жиргээ мэдээлэл юу вэ? Товчхон хүргээд өнөөдөр бас нэг зүйлийг онцлоод хэлэхэд нэвтрүүлэг маань эхнээсээ хэдэн минутын алдагдaltaй төгсгөлдөө бас нэг 5-6 минутын өмнө дуусах иймэрхүү нөхцөл байдалтай болчихж байгаа юм байна. Тэгээ энэ нөхцөл байдлыг бас ойлгож үзэгчд маань хүндэлж хүлээж аваарай. Шинэ 7 хоног эхэлж байгаа учраас бас бүтэн нэг жилийн сайхан 7 хоног байгаа. Маргааш өдрөөс эхлээд бас нэвтрүүлэг үндсэн өөрийнхөө метражаар үзэгч та бүхэнд товлогдсон цагаараа хүрээд явах байх. За өнөөдрийн хувьд бол үндсэндээ нэг 10 минутын одоо дутуу эфир бас үзэгчдэд хүрэх юм байна гэдгийг тодруулаад хэлчмээр байна. Алдж байгаа цаг хугацаа минут секунд одоо бас хайран байгаа учраас пүүжээс би ямар ч үс ихлээд цахим ертөнцийн товчхон мэдээллүүдийг нэг сонсон гэсэн бодлого байна. Тэгээд мэдээллийн вебсайтуудын онцлсан материалуудыг би бас араас нь дуулгаад тэгээд сэтгэлдлүүдээ аваад ингээд л явъя да. За цахим ертөнцийн онцлог мэдээлэл гэхээсээ илүү за өнгөрсөн бям гарагт баасан гарагт улсын хурлын нэг удаан дуушаад байсан төсвийн тодтолцоогоо ерөөхдөө батллаа. За удахгүй нөгөө тавигдахгүй байсан цалин дэвтгүүр тэтгэмжүүд нь одоо тавигдаж эхлэх байх л та. Нэгсэндээ төсөв тодтолцоо нэгэд хамаг сангийнхаа мөнгийг эргүүлээд татчихсан байсан. Одоо баталчихсан учраас санхүүжилтээ буцаад тараах байх. За өнөөдөр харин өөр нэг яригдж байгаа бас анхаарал татгах зүйл юу вэ? Төсвийн тодтолцоог батлахдаа бас нэлээд хэдэн олон алдаануудыг дагуулчихлаа гэдэг зүйл яригдж байна. Үүн дээр нэг нь юу гэхээр зэрэг оюу толгоос энэ жил 3.9 их 80 төгрөгийн олборлолч явуулсан алт Монголын 3.9 тэрбум төгрөг их 80 төгрөгтэй тэнцэх хэмжээний алт мөнгөцсийг одоо бид нар олборлож гадагш нь гаргана. За үүнээсээ харин 360 тэрбумыг Монгол улсад татвар нэртэйгээр өгнө. Түүнийх нь 160 сая орчим нь одоо зээлэнд нь явчихна гэсэн юм 160 тэрбум орчим тийм. Тэгээ 160 тэрбум орчим зээлэнд нь явчихна гэсэн. Тэгэхээр бид нар ерөөсөө оюутлогоос хэдэн төгрөг авах гэдэг вэ? Монгол улсын нийт төсвийн 70% тэнцэх хэмжээний олборлолж явуулаад түүнийх нь 5% тэнцэх хэмжээний татварыг өгнө гэсэн зүйлийг л бие тагч гişүүд өнөөдөр хэлж байна. За тэгээ тэрнээс яг одоо бодитоор орж ирэх нь бол нэг 120 тэрбум байх нь тийм үү? 160 орчим тэрбум. 160 орчим тэрбум байх нь. За тал нь бол нөгөө өрөндөө суудгаад авчих нь шүү дээ. Тэр үзэгч та бүхэн бас нэг зүйлийг тоом мэдээллийг тодорхой жоохон ойлгоод авбал оюу толгой яагаад монголчуудад өргөж гүгээд байгаа юм? Нөгөө зарим нэг улсуудын яриад байгаа шиг гайхамшигтай сайхан гэрээ үзгэлцнийг нь хэвлэл мэдээллийн хэрэгсэл олон нийтийн тархи угаах гад буруу тийш нь залгаад байгаа мó гэж. Зарим нэг улсууд тийм юм ярьлаа шүү дээ. Сая өнгөрсөн 7 хоногт оюутлага бол анханаас одоо маш зөв зүйтэй гэрээ байсан юм аа. Тэгээд энэ хэвлэл мэдээллийн хэрэгслүүд бол зориудаар зохион байгуулалтад ард иргэдийн тархийг угаасаар байгаад өнөөдөр ингэж муу харагдаад байгаа юм. Түүнээс оюутлагоос орж ирж байгаа өргөөж бол жил ирэх тусам өсөн нэмэгдээд байгаа гэж. Ийм юм байна. 3.9 их 80 төгрөг гэдэг бол 2 тэрбум орчим ам доллар юм а. Нэгдүгüрт нь энэ мөнгө Монгол улсын нийт жилийн төсвийн 70%-аар тэнцэж байгаамаа. Ганцхан орд газар улсын төсвийн 70%-ийг дангаараа бүрдүүлэх боломжтой бай. Нэг. Хоёрдугаарт нь 3.9 их 80 төгрөгийн алт цэсийг Монголын газрын баялагаас олборлож ухаж авч экспортод гаргачаад эргүүлээд Монгол улсад тэрнийхээ 5%-аар тэнцэх хэмжээний мөнгө өгнө гэж. Тэр 5%-ийнх нь ихэнх тал нь оюутлогоо төлөх өрөнд суудгагдана. Үндсэндээ нэг 160 тэрбум төгрөг 3.9 их 80 төгрөгийн 160 тэрбум төгрөг нь Монгол улсын төсөв төвлөрнө гэсэн ийм зүйл. Нөгөө нүглийн нүдийг нүгтээ заасаар хуурах хэлбэрийн гэрээ болж байгаа гэдэг нь эндээс харагдаж байгаа шүү. Одоо тэгээд ийм алдаатай гэдэг ч юм уу, алдагдaltaй гэдэг ч юм уу ийм гэрээ хийчихэд энэ гэрээндээ хуулийн зөвлөгөө авна гэдэг дахиад 17 тэрбум төгрөгийг Америкийн компанид өгөх гэж байна гэдэг асуудал ярьж байна. Бид нар барууны компанид за Америк, Англи, Канадын компаниудад бид нар ийм хэмжээний мөнгө төлөөд тэд нар хинтний талд үйлчилж ямар зөвлөгөө өгөх вэ гэдэг нь бас өөрөө онцлог болж байгаа. Өмнө нь бас гişүүд ярьж байсан л та. Goldman Sachs гэдэг компаниар хуулийн зөвлөгөө өгүүлжсэн чинь нөгөө компани нэг оюутлогын хувьцаа эзэмших компани байж таарсан гэдэг нэг асуудал яригдсан. Тэгэхээр ч одоо бид нар ямар компаниар хин төлөөж одоо ингээд зөвлөгөө өгөхгүй 17 тэрбум төгрөгийг төлөөд өгнө гэдэг өгөх гээд байгаа юм бэ гэдэг асуудал шүү. Зөвхөн зөвлөх үйлчлэгэнд 17 тэрбум төгрөг шүү. За энийг өнөөдөр бас бидагч гişүүд тодорхой тооцоолоод гаргаад ирсэн байсан. 17 тэрбум төгрөгийг Монгол улсын 170 эрдэмтнийг бүтэн жилийн хугацаанд зөвлөх үйлчлэгээр хөлслөөд өнөөдөр авж байгаа үндсэн цалингийн 2 дахиж нугалж өгөхөд цаана дахиад мөнгө илүү гараад байгаа юм. 170 эрдэмтнийг. Тэр 17 тэрбум төгрөгөөр. Тэгээ ийм хэмжээний мөнгийг л одоо бид нэр зөвлөх үйлчлэгэнд өгөх гээд байгаамаа. Яагаад бид нар гэж яриад байгаа юм гэхээр татвар төлөгчдийн халааснаас гарч байгаа юм. Энэ оюутлогоос олборлох нөгөө 3.9 их 80 төгрөгийн алт цэснээс нь гарах мөнгө биш шүү. Эрдэнэс оюутлогоо гэдэг компанид
хуулийн зөвлөгөө өгөхийн тулд Монгол улсын төсвөөс гарах 17 тэрбум төгрөгийн асуудал яригдж байгаамаа. Яригдж байгаа. Иймэрхүү мэтийн асуудлуудыг бид нар бас бүр хараагүй юм шиг хажуугаар нь тойрж өнгөрөөд ээж боломгүй байна. Хэлж ярихаар зэрэг иргэдийн тарих угаасан гэсэн нэг ийм нэр зүүлэгдэг асуудал хандлагыг бас болмоор байна. Өнөөдөр бас эх оронч үндэсний үзэсгэлэнтэй хөдөлгөөнүүд бас тий Монгол улс эх орноос алдсыг ухаж байгаа, авж байгаа ашигт мултмалын салбарт олон жил үйл ажиллагаагаа явуулсан энэ гадаадын хөрөнгө оруулагч нартай компаниуд улс эх орны одоо бүр орой дээрээс нь тэргүүн дээрээс нь ухаад эхэлж байгаа асуудлаар хүртэл эсэргүүцэж мэдгдэл хийж олон нийтэд бас энэ мэдээллийг түгээлээ штэ. Төрийн ордонд хүртэл орж тодорхой шатны албан хаагчтай уулзсан Монгол улсын ерөнхийлөгчтэй хүртэл санал солилцсон асуудал яригдж байна л. Жохом тэргээр юу яригдсныг би бол мэдэхгүй байна. Өнөөдөр бас бүжээ ордоо орсон байх учраас энэ талаар бас тодорхой хэмжээнд хэлэх ярих зүйл байгаа байх. Өөрийгөө хэлээд ямар ч байсан нэвтрүүлэг рүүгээ орё доо шуураад. За. За ажгарах. За одоо хэл. Монгол комментэд нэг цэг. За гих мэтийн мэдээ материалууд бол ерөнхийдөө мэдээллийн цахим сайтуудын халуун гол онцлог сэдвүүд болж байгаа юм. За цахим сайтуудаар яригдж байгаа өнөөдрийн гол мэдээлэл материалуудын нэг нь бол бас спортын ертөнцид бас нэр хүндтэй тооцогддог. Оросын алдарт бүх Ява эрийг нэрэмжид алтан гран-при тэмцээн байгаа. За энэ тэмцээнд оролцож байгаа манай Монголын баг тамирчдаас бол алтан медалийн ихний эзэн тодорч байна. Тэгээд Монгол улсын гавьяа тамирчин Батцэг болвол өөрийнхөө жинт Ява эрийг нэрэмжид алтан гран-пригаас аваргын алтан медалийг хүртлээ гэсэн материалыг өнөөдөр мэдээллийн Good News цэгийн сайтынхан онцолж олон нийтэд хүргэж байна. За энэ бол бас ерөнхийдөө яг одоо чөлөөтөхийн спортын төрөлдөө бол зэрэглэл өндөртөөд ордог тэмцээн уралдаан. За манай спортын албаны баг хамт олон бол бас энэ мэдээ материалыг үзэгч та бүхэнд цаг тухайд нь хүргээд явж байгаа. За яагаад би бас чансаа өндөртөө энэ тэмцээнд бас Монголын одоо баг тамирчид амжилттай оролцож байгаа мэдээлэлээр бахархаж дуулгаад байгаа гэхээр зэрэг ерөнхийдөө энэ тэмцээн бол бас тухайн одоо төрлүүдтэй төрүүлж байгаа бүхчүүд нь олимп дэлхийн тэмцээн уралдаануудад ерөнхийдөө өнгөлдөг гэсэн нэг юм жишг байгаа юм. Хоёрдугаарт энэ тэмцээнээс Ява эрийг нэрэмж алтан гран-пригаас медаль хүртэнэ гэдэг бол төв дэлхийн олон улс эх орны тамирчдын бас хүсэн хүлээдэг нэг тийм мөрөөдөл нь байдаг. Олимпийн медаль авцсан тамирчин бол энэ яригны нэрэмж тэмцээнээс бас медаль авах хэрэгтэй гэдэг баг нэг ийм хэмжигдэхүүн үнэлэмж яваад байдаг юм байна лээ. Гэдэг утгаараа маш сонирхолтой өрсөлдөөнтэй болдог. Бүр тэр битгийг л одоо дивжэн дээр тамирчид бол одоо бүр нудраг зөвлөсөн асуудал хүртэл гарсныг Good News-ийг онцолсон байсан. За тэмцээний одоо дүн мэдээлэл материалуудыг бас спортын сэтгүүлчид маань цаг тухайд нь хүргээд явж байгаа учраас би бас сонирхолтой гэдэг үүднээс нь энэ бичлэгийг үзүүлэе гэж бодсон. Тэгээд яригны нэрэмж тэмцээний үеэр дивжэн дээр зодон боллоо гэсэн бичлэгийг Good News-ийг онцолж олон нийтэд хүргэсэн байна лээ. За энэ миний хардлын холболт бас болохгүй байгаа юм байна. Энэ холболт маань болохгүй болчиход байна. За орж ирж байна. За орж байна. Ингэж тамирчид одоо хүч шавах гэж өрсөлдөг юм байна. Тэгээд энэ тэмцээнээс бас Монголын баг тамирчид хоосонгүй шүү гэдгийг нь би хэлэх гээд байгаа. Эхлээд барилдчихсэн сүүлдээ ингээд зодон болоод явсан л да. Тэ таньж мэдгүй одоо гадна дотны улсуудын баг тамирчдын сайн мууг нь үзгэсэн юм юус огт байхгүй. Спортын ертөнцид бол иймэрхүү зүйлсүүд болдог. Гэхдээ энэ бол үнэхээр үнэлэмж өндөртэй, чансаа өндөртэй тэмцээн гэдгийг нь баталж харуулж байгаа нэг хэлбэр гэж одоо бас энэ ертөнцийн энэ орчинд бас анализ дүгнэлт хийдэг улсууд бас өнөөдөр Твиттерж иргсэн байсан. Зүгээр аль улсын ямар тамирчин гэдгийг бол би мэдэхгүй юм. Тэгээ спортын сэтгүүлчд бол мэдж байгаа таньдаг байлгүй. За үнэхээр яригны нэрэмж тэмцээнээс медаль авахын төлөө Олимпийн наадамд орж байгаа өрсөлдөөнөөс илүү өрсөлдөөн болдог шүү гэдэг зүйл харагдаж байсан. Тэгэхээр одоо үнэхээр Батцэгээрээ бахархахгүй баярлахгүй байх юм бас аргагүй юм байна. За энэ мэдээллийг бас Good News-ээс ороод үзэгч та бүхэн илүү дэлгэрэнгүй үзэж болж байгаа юм аа. За өглөөмийнх нэг сонирхолтой материалыг олон нийтэд хүргэсэн байж байна. Гэр хороолтын гэрэлгүй харанхуй гудамжуудад нохоотой эргүүл гарч эхэлж байгаа юм байна. За цагдаа ерөнхий газраас нохоотой эргүүлийг гаргахаар шийдвэр гаргаад энэ сараас эхлэн Улаанбаатар хотын цагдаагийн газрын нийтийн хэв журам сахиулах хилцээс туршиж эхэлсэн байна. Нохоотой эргүүл харанхуй гудамж мухрын хашааны орчинд хяналтыг тавьж байгаад иргэд талархалтай байгаагаа илэрхийлж эхэлсэн байна. Сонгойрхон Баян зүрх Чингэлтэй дүүргийн харанхуй гэрэлгүй гудамж ихний ээлжинд нохоотой эргүүллийн хяналтанд орсон гин цаашдаа энэ ажил үр дүнгөө өгөөд эхлэх юм бол нийслэл Улаанбаатар хотын бүх дүүрэг харанхуй гэрэлгүй гудамжуудад нохоотой ийм хөдөлгөөнтэй эргүүлэлтэй болж байгаа юм байна. Энэ бол бас нэг хэсэг бас Улаанбаатаруудад байж байгаа татан буугдсан хөдөлгөөнт эргүүлийн хийж гүйцэтгэжсэн үүргийг давхар
гүйцэтгэхэд явах боломжтой юм а гэсэн иргэдийн юм үнэлэмж дүгнэлт бол их эерэг байгаа гэсэн материалыг нийслэлийн цагдаагийн газраас бас мэдэгдэж олон нийтэд түгээсэн байна лээ. Ерөнхийдөө нэг хүн айхгүй ч гэсэн айгүй гэж нохотоо цагдаа байж байгаа тэр орчимд бас нэг гэмт хэрэг үлдээд байх нь хүний юм хүмийг аваад зүгтааддаг янз янзын танка балмад үйлдэл гаргадаг асуудал бол зэгцэрнэ гэдэг нь тодорхой. Эхнээсээ үр дүнгээ өгч ийн гэн энэ сар дөнгөж эхэлж байгаа хэдхэн хоногийн хугацаанд гэхэд бол тодорхой хэмжээнд бас энэ хяналтанд орсон дүүргүүдэд гарч ирсэн гэмт хэргийн гаралтай бол харьцангуй багасаад ирсэн гэсэн мэдээллийг бас өнөөдөр өглөөгийн онцолж олон нийтэд хүргэсэн байна лээ. Сонирхолтой хэд хэдэн мэдээ материалыг би мэдээллийн цахим сайтуудаас шуураад хүргэчихье гэсэн бодол байж байна. Онцлог цэгмэн гээд мэдээллийн сайт Баянгар аймгийн Заг сумын Баянбулаг багийн малчны хотонд янгир төлтөөгөө хамт идээшилдэг болсон материалыг онцолсон байна лээ. Тэгээ Баянгар аймгийн Заг сумын Баянбулаг багийн малчин төмөр сүхийн төмөр бүсдийн хотонд янгирын tych нийлээд одоо нилээд хэд хонжийн гэн тэгээд нутгийн иргэд бол бас янгир ганцаараа биш өөрийнхөө төлтөө зүгийн айлыг хотонд ирж нийлсэн за бас нөгөө идэж тижээлийн хомсдолтой байгаа учраас ийм зүйл болж гэсэн мэдээллийг бас өнөөдөр онцлог цэгмийн сайтын олонний түргсэн байна лээ. Янгирын tych бол энэ харагдаж байна. Тэгээд одоо янгирын ишгтэйгээ хоёр ишиг дагуулад айлын хотонд ирээд бас нилээд хэд хонж байгаа. Тэгээд одоо төмөр бүст гэдэг энэ иргэн бол бас хотондоо ирсэн янгирыг бас бэлгшээж одоо үргээхгүй бай гэж үр хүүхдтэй хэлж захиад ингээ өдөр тутам одоо хонтойгоо хариулгын малтайгаа цуг ингээд бэлчээж байгаа гэсэн ийм материалыг бас онцлог юмных олонний түргсэн байсан. Сонин юм байна лээ. Сонирхуулж үзэгчдэд дуулгаж байгаа. За хүүхдийн мөнгө өнөөдрөөс эхэлж орж байгаа гинэ. Энэ мэдээллийг сонсов. Тэгсэн. Тийм, төсвийн тодтол батлагдсан эхийн алдар одонтой эхчүүд за хүүхдүүрт тэтгэмж олгохоор боллоо гэж байна. За одонтой эхийн тэтгэмж хүүхдийн мөнгийг бол танах засгийн газрын саналыг улсын хурлын гишүүд дэмжсэнгүү сангийн яамны төрийн нэр хэмжээний дараа ганц өгтийн мэдгэж байгаагаар бол өнгөрсөн баасан гарагт төсвийн тодтолын хилцүүлгийн явцад эхийн алдар одонтой их хүүхэд бүр тэтгэмж олгохоор тогтсон. За энэ тодтол багтуул хүүхдийн мөнгийг даваа гарагаас буюу өнөөдрөөс эхлээд дансанд нь байршуулж эхэллээ гэсэн материалыг олон нийт хүргэж байна. За тэгээд Монгол улсын төсөв ерөнхийдөө улаачлаа. Төсөв хоосорчлоо гэдэг мэдээлэл орон зэсгүй юм байна. Тодтол хийгдэж байгаа учраас нөгөө бүж хэлээр ярьж байсан шүү дээ. Иймэрхүү нөхцөл байдал үүссэн. За өнөөдрөөс бол төрийн албаагчдын цалин бол холбогдох одоо сангуудад нь байршуулаад эхэлсэн. За өнөөдөр бол зарим төрийн байгууллагуудад цалингаа тавиад эхэлсэн байгаа. За энэ 7 хоногт багтаад бол төрийн төсвийн бүх албаагчдын цалин нэгдсэн шугамаараа олгогдож дуусна гин. За хүүхдүүдийн мөнгө бол бас өнөөдрөөс эхлээд нэрийн дансандаа байршчих юм бай. За алдар тхийн одонтой эхчүүдийн мөнгө олгогдох юм бай. За үлдсэн нэг 5 сургууль байгаа. 5 ихтэй сургуулийн оюутны 70,000 төгрөг олгогдоогүй байсан. Энэ мөнгө бол бас ямар ч үсэн энэ 7 хоногт шийдэгдээд оюутнуудынхаа дансанд орно гэсэн мэдээллийг шуурхай цэгмийн сайтын хоолны хүргэсэн байсан шүү. Төсөө санхүүждэг халамжууд ч гэсэн бас орж эхэлсэн. За нөгөө одоо тэтгэмжтэй. Энэ мэдээллийг шуурхай цэгмийн сайтын хоолны хүргэсэн. За өнөөдөр нэг ноцтой материалыг үнэн цэгмийн хоолны хүргэсэн байна лээ. Монголын үндэсний олон нийтийн радио телевизийн даргаар ажиллаж байсан Наранбаатарыг үл мэд хэтгээдүүд бүлэглэн зодсон асуудал гарсан байна лээ. Тэгээд Наранбаатар гэдэг энэ хүн бол гэмтлийн имлэгт байгаа. Одоогийн байдлаар нүүрэндээ 3 янзын ойдол тавиуллаа гэсэн мэдээллийг үнийн мэнийх олон нийтэд хүргэж байна лээ. Тэгээд Монголын үндэсний олон нийтийн радио телевизийн даргаас Наранбаатарыг улсын хурлын дарга ардсан намын дарга инх болтой хагаралцсныхаа төлөө ажилласаа халагдаж өөрийн амьдрал томоохон хар толд болгож цагдаа сэргийлэхээр шалгагдаж одоо бүр шүүх прокурор дээр тулсан байгаа. За өчигдөр буюу 15 оны 1-р сарын 25-ны өдөр олон нийтийн радио телевизийн даргаас Наранбаатарыг гудамжинд явж байхад нь бүлэг хүмүүс бүлэглэн зодсон байна. Их сурвалжийн мэдээлснээр түүнийг зодохдоо ямар олон юм ярьдгийм бэ хэмээн занл хийл зодсон гэж. За одоогоор гэмтэлд Наранбаатарын бие тааруухан байгаа бөгөөд 4 ойдол хийлгсэн байдалтайгаар эмнэлгийн тусламж үйлчилгээ авч байна гэсэн материалыг үнийн мэнийх олон нийт хүргэсэн байна лээ. Ямар хүмүүс одоо ямар сэтлэр ямар зорилго агуулж зодож барьсныг нь бол тодорхой хэлж мэдэхгүй бай. Цагдаагийн байгууллага бол хэргийг шалгаж байгаа гэсэн нийтэд бас энэ төрлийн мэдээллийг тодорхой өгөх байх. Зөвхөн өнөөдөр Твиттерчд бол энэ иргэнд бас тодорхой хэмжээний байр суурь онлуудыг дэвшүүлж байна лээ. За магадгүй одоо юу гэдэг өндрөөс явсан чулуу байх. Эсвэл үдийн үдийн зохион байгуулалтаа захиалахтаа бол байх. За Наранбаатар гэдэг хүн өөрөө тэр хүмүүсийг огт танихгүй гэж мэдүүлж байгаа нь бол бас одоо юу гэдэг захиалахтаа иймэрхүү зүйл байх гэсэн зүйлсүүд явна лээ. Одоо аль нь ч байхыг үгүйсэхгүй юм. Эцсийн одоо юу гэдэг дүгнэлтийг бол хуулийн байгууллага хэлэн байлгүй дээ. Үнэн цэгмээс илүү дэлгэрэнгүй үзэж болж байгаамаа. За нөгөө алдартай Мянган Баярын Монгол газар компани дампуурлаа зарлалаа өнөөдөр. Улс цэгмийн сайтын мэдээллийг олонний түргэж байна. Монгол газар компани дампуурлаа зарлахаар болсон байна. Тодорхойлбол тус компани дампуурлын хэрэг үүсгүүлэх тухай хүсэлтэд дүүргийн иргэний хэргийн 2-р шүүхэд за Мянган Баяр дарга нь өөрөө гаргасан юм байна. Хүсэлтийг энэ сарын 20-нд шийдэж төлбөрийн чадваргууд тооцсон байна.
За ингэснээр компаниас авлагатай аж ахуйн нэгж байгууллагууд шүүхэд нэхэмжлэл гаргаж иргэнийг дахин хөрөнгөжүүлэх эсвэл дампуурсан тооцох хэсэг саналаа өгөхөр болсон байгаа гинэ. Тус компани дампуурлыг зарлах хурал ирэх 2 дугаар сарын 11-нд дүүргийн иргэний хэргийн анхан шатны 2 дугаар шүүхэд товлогдсон байгаа юм байна. Тэгээд алдартай Монгол газрын Мянган Баяр гэдэг хүн компани одоо төлбөрийн чадамжгүй боллоо. Тийм учраас татан буулгаж дампууруулж өгөөч гэж өөрөө хүсэлтэд гаргасан юм байна. Тэгээд хэвлэл мэдээллийн хэрэгслүүдээр өдөр тутмын сонингуудаар бол бас иргэд хуулийн этгээд аж ахуйн нэгж байгууллагуудад мэдээлэл хүргэсэн байна лээ. Монгол газар компани татан буугдаж дампуургаар болж байгаа учраас энэ мэдээллийг сонссон өр авлагатай хуулийн этгээд бол 21 хоногийн дотор багтаж хараа дүүргийнхаа шүүх байгууллагад бас нэхэмжлэлээ гаргаарай гэсэн байлээ. Тэгээд 21 хоногоос хэтэрсэн нэхэмжлэлийг бол шүүх хүлээж авахгүй шүү гэсэн мэдээллийг бас олон нийт хүргэсэн байлээ. Тэгээд алтны бас томоохон компаниудын нэг бол бас өнөөдөр албан ёсоор татан буугдаж дампуурж байгаа гэсэн мэдээллийг улс зэг мэнийхэн их сурвалжтаа баталж олон нийт цахимаар хүргэлээ. Монгол газар дампуурж байна. За өнөөдрийн топ сэдв ноён уул. Ноён уулаа аврахын тулд тууштай тэмцэнэ гэдэг өнөөдөр бас төв талбай дээр Дэлхийн Монгол ногоо нэгдэл төрийн бас байгууллага, босоо хөх Монгол төрийн бас байгууллага ноён уулаа аварцгай хөдөлгөөнүүд ингээд хамтраад ноён уулд одоо олборлолт явуулахаар ажиллаж байгаа. Гадаадын хөрөнгө оруулалттай компаниг эсэргүүцсэн 50 жагсаал цуглааныг бас хийсэн бай. Тэгээ ноён уул гэж юу юм бэ гэдэг зүйлийг бас иргэд үзэгчд мэдж байгаа. Энэ Монголын бол үндсэндээ хоймор зулаа гэж хэлэгддэг. Эцэг өвгдийн маань бос бонхон байрладаг. За Монголын удам судар түүх бол тэнд байдаг. Үндсэндээ эн чинь баг 600 орчим одоо бунхан байна гэсэн ийм мэдээлэл байдаг. 13 нь бол бас одоо эзэн бог Чингис хааны үр удмын овг отгийн улсууд байдаг гэсэн иймэрхүү одоо мэдээллийг бас археологчид түүхийн эрдэмтэн докторууд бас хэлдэг юм байна лээ. Тэгээ энэ уулыг ухаж байгаа компани болохоор нөгөө алдартай Централ Голд нөгөө Борогийн ордыг самарч хаяад гацсан энэ компани өнөөдөр орж ирээд ноён уулыг ухах гэдэг арьдсан байж байгаа асуудал байгаа юм. Иргэд хөдөлгөөнүүд чадхаараа л эсэргүүцэж. Харин дэмжиж байгаа улсуудын би бол үнэндээ ойлгохгүй. Би өөрөөсөө хууль баталдаг. Эний чинь бол төрийн тусгай хамгаалттай газар нутгийн бүсэд оруулаад дархалсан юм байлээ шүү дээ ноён уулыг. Ашигт малтамлын байгууллагууд хайгуулын янз янзын зөвшөөрөл лиценз олгохгүйгээд төр хамгаалтанд авчаад хамгаалтанд авсан төрийн түвшинд нэргүүлээд лиценз өгсөн нэг асуудал байна. Хоёрдугаарт нь хамгийн муухай зүйл нь юу гэхээр энэ оллоо цэгмэн дээр байж байгаа мэдээлэл шүү. Өглөө дээр гарсан байна. Энийг хамгаалаад байгаа цаана байгаа хүн хийн гэхээр энэ хүнийг бодохоор би гомдоод байгаа. Оюун гэрэл сайд. Соёл спортын аялал жуулчлалын сайд байсан хүн. Одоо өнөөдөр албаа огцсон гэдээ ингэж байгаа юм уу? Бүр үнэхээр ойлгохгүй. Соёлын сайд байсан шүү дээ та. Ноён уулаа ухуулж малтуулчаад бид нэр одоо юу гэдэг их Монгол бас байгуулагдсны 2200 хэдэн жил мөлийн оймоо тэр үүх түүхийг ярих ирэхгүй болж байгаа байхгүй. Хамгийн түрүүнд би улаан цээжээр хамгаалах хүн бол оюун гэрэл гэдэг хүнийг л байх гэж бодож ирсэн. Энэ хүн амтны ясны араас л хүн гатан гүйдгэн штэ. Үлэг гөрүүлийн ясны араас л хэдэн жил гүйдгэн штэ. Хэдэн тэрбум төгрөг зарлагдан барин гүйдгэн штэ. Өнөөдөр өг дээдсийнхаа ясыг ухуулах гэж сууж штэ. Энэ бол одоо юу гэнэ вэ? Энэ өглөө мен дээр байна лээ. Тэр нөгөө бос бонхон байгаа газруудыг бол тэр лиценз олгогдсон талбайд нь хамрахгүй байгаа юм байлээ. Ухаа тэгээд хамгийн гол нь өөрөөсөө тэгээд сайхан нөхөн сэргэнэ гэж штэ. Манайхан дэмжээд өгвөл яасан бэ гэж. Ичэлтэй болд. Энд чи өнөөдөр бас улсын хурлын гишүүд бие даагчдын зөвлөл бас энэ ноён уулын талаар тодорхой мэдээллүүдийг хийсэн л дээ. Энэ чэнэс би бас нэг зарим онцлох үг өгүүлбэрүүдийг хэлье гэж бодож байна. За. Одоо энэ Централ Голд компани авчихсан байгаа ашиглалтын лиценз нь Сүхбаатарын талбайг 5 дахин нийлүүлсэнтэй тэнцэх хэмжээний том газар нутаг. Тэнд 100 жилийн өмнө Эрдэмтэн Козловын эрдэм шинжилгээний баг экспедиц 220 хүнүүгийн үеийн бус бунхныг илрүүлж тэмдэглээ тавьсан байт юм л. Тэр бус бунхнаас 5 км-ийн зайтай ухаж эхэлнэ гэж байна. За 100 жилийн өмнө энэ чинь ингээд алтангээ олборлох гээд байжсэн чинь монголчуудын үг дээдсэн энэ бус бунхан илрээд эхлэнгүүд богдхан зарилгаар энэ асуудлыг зогсоож исэн юм л. Одоо идэх хоолгүй боллоо, илгээр хөвлөө, эдийн засгийн нурлаа гэж хэлээд хитэ алтаа авъя гэж яриад байна. Тэгтэл энэ ч за нэг 50-аас 60 тонн олборлолоо гэж бодоход Монгол улсад 4-5 тонны хэмжээний л ашиг өгнө. Үлдсэн нь бол зүгээр олборлагчийн ашиг.
олборлагчийн ашиг болол алга болно. Централ голдыг аваад нөгөө бороо голдыг яаж авч явлаа. Тэгээд энэ дээр бас нэг юм байж авчихсан тээ. 2013 оны сонгуулийн үеэр ч юм уу 2012 оны үед ч юм уу орон нутагт Монгол улсын ерөнхийлөг цагийг хэлбэгдэрж ажиллах үедээ нутгийн ард иргэдэд хэлсэн үг нь одоо өнөөдөр оройны энэ өдөр мэдээллийн хөтөлбөрөөр гарах юм. Юу гэж хэлсэн гэхээр би энэ ууланд гар хүрэхгүй. Би дээрээс нь дэмжээд өгье. Нутгийн ард иргэд та нар өөрснөө бас тэмц. Улсын их хурл энэ дээр анхааралтай ажиллана. Одоо энэ Монголын өв соёл хадгалагдаж байна. Ийшээ ямар нэг байдлаар хөл тавьж гар оруулахыг би зөвшөөрөхгүй гэж ярьсан яриа нь байгаа байхгүй. Тэгэхээр одоо магадгүй соёлын сайд байсан хүн нь эргээд иймэрхүү зүйл яриад явж гин гэдэг бол Монгол улсын ерөнхийлөгч бас ярьсан ярианд эзэн байх уугүй юу гэдэг асуултын тэмдэгтэл үлдэж байна л та. Би хоёрын юм дээр харамсаад байгаа. Хоёрын юм дээр. Нэгдүгээрт нь Монгол улсын соёлын сайд байсан хүн байхгүй юу? Өөр хин нэгэн одоо юу гэдэг Централ голдыг дэмжиж ноён уулыг ухуулахыг зөв гэж яриад явахыг бол би байдаг л ойлголт гэж харна. Их хурлын гишүүн бүрэл бараг тим юм чинь. Гэтэл соёлын сайд байсан хүн. Энэ хүн Батарын ясны араас хэдэн жил гүйж чадсан байхгүй юу? Одоо өвгдийнхөө бус монхныг ухуулах гад зогсож явахт нь би итгэхгүй байгаа. Нэг. Хоёрдугаарт нь хизээж байгалыг нөхөн сэргээлээгээд унган төрхөөрөө үлддэггүй маа. Бид нар энийг мэдэн штэ. Та нар өнөөдөр Централ голд өөрсдийнхөө ашиглалтын талбайдаа олборлолтоо явуулаад эргээд яг ноён уулыг яг тэр хിവэр нь үлдээн гэж яриад байгаа юм. Битээ тэгж ярил та болил. Хизээж тийм юм байдгүй байхгүй юу? Түүхэн тийм юм байдгүй. Монголд ашигт малтмын салбар хөгжснөөс хойш түүхэн тийм юм байдгүй байхгүй юу? Бид бүр ингээд яриад зогсчихсон. Саяхан Тужийн нарс гэж ямар газар байсан? Юу ч хүү хядаж дуусгачаад араас нь Тужийн нарсыг буцаад сэргээлээ. Энэ бол 10 жилийн дараа хэвэндээ орчин ямар Тужийн нарс байсан яг тиймэрээ болно л гэсэн. 10 жил өнгөрлөө одоо харал та. Өчнөө газруудын одоо тэр дампуурлаас гарч байгаа тэр Монгол газраас ихтэй тэр газруудын тэр нөхөн сэргээлт хийсэн талбайнуудыг яваад үзэлтэй. Ямар хэмжээнд ямар байдалтай үлдсэн. Одоо энэ Централ голдын тэр бороо голдын ордод хийсэн нөхөн сэргээлтийг харал та. Бүхэл бүтэн уул таслаад ус нураагаад дуусгацсан шүү дээ. Ингээд нэг ийм юмар тарих угаагаад. Наадуул чин тэр доор нь байгаа алтыг ингээд баг ингээд хөнгөө суйлаад авчих гэж байгаа юм шиг. Тэгээд юусоо дараа нөхөн сэргээлт хийчихэр зэрэг ноён уул нь ямар байсан яг тиймэр үлдчихдэг юм шиг. Битий ингэж тарих угаал та эргэл наадхан чи итгэхэ болцсон байхгүй юу? Яаж нөхөн сэргээгээд та нар ноён уулыг ноён уулаар нь үлдээж чадахгүй. Одоо зүгээр энэ эрх баригчдын ярьж байгаагаар юу гэхээр зэрэг тэр доор нь байгаа 50 тонн алтыг л ингээд ямар алтыг ингээд суглаа авах гэдэг байхгүй юу? А тэр дээр нь байгаа тэр бос мөнгөн юмд бол ерөөсө хүндэгдэхгүйгээр нөхөн сэргээчгэр ерөөсө яг 100% яг тэр байгалийн төрхөөр үлдэнэ гэж. Тийм юм байдгүй юм л. Байдгсан бол одоо хамаалах шүү дээ. Хамгийн харамсалтай нь юу гэхээр зэрэг 60 тонн алтыг олборлжоод 4 тонн алттай тэнцэх хэмжээний ашгийг Монголд үлдээгээд гарна гэхээр бид нар өвөг дээдсийг их Монгол улсынхаа түүхийг 4 тонн алтаар арилжих гэж байгаа юм. Тэрэнгүү бол үхэх гээд байгаа юм. Гэхдээ ийм л юм болов. Алттай үлдэж болно л доо. Усгүй үлдэн шүү дээ хамгийн гол. Тинчэнэс чинь уулынх нь ам салаа болгоноос нь 10-20 горих болог урсчихдээ гэж. Тэр горих болгонууд ч урссаар байгаа энэ хараа голдоо зутгаад нилээ том гол болж орж ирдэг. Битүү модоор хужигдсан бас Монгол орны ой модны нилээ том сан. Ерөөсө Монгол орны шинэ газар нутгийн 3% нь ой мод эзэлдэг гэж. Тэрнийх нь тодорхой хувь нь энэ ноён ууланд шүү дээ. Тэгтэл одоо тэрийг нь тэр чигт нь одоо модыг нь хөрөөдөж усыг нь боож яал алтухан л гэж ярьж байна л да. За мэдээллүүдээ жоохон шуураад явъя. Рекламны цаг төгсөж байгаа юм байна. Өнөөдөр мэдээллийн GoGo.cg-ийн сайт улс төрийн шахаагаар ажлаас халдаг асуудлаа зогсоогооч гэдгийг бүлгийн гишүүд нь ерөнхий сайдтаа үүрэг болгож хэлсэн материалыг онцолсон байна лээ. Шинэ ерөнхий сайд ажлаа авснаас бас ерөнхийдөө төрийн албанд хамгийн эрчимтэй явагдсан зүйл бол энэ халаас илгээ. Бүсээ чангал гэдэг нэрийн дор Монголын төрийн албанд үндсэндээ 15 хүртэл хувийн босго тогтоож байгаад ажилтан албан хаагчдын тоог цөөлнө гэсэн үндсэндээ энэ бодлого бол хэрэгжээ дуусж байгаа гэсэн албан бус мэдээлэл явж байна. 1. Хоёрдугаарт нь тэр төрийн албанаас чөлөөлөгдөж байгаа улсууд нь дандаа намын үзмжээр улс төрийн өнцгөр төлхүүлж байгаа хүмүүс болчлоо гэдгийг энэ бүлгийн гишүүд нь өөрсдөө мэдээд хэлээд ерөнхий сайд анхааруулга өгч байна. Ийм байдлаар Монгол төрийн залгамж чанар гэдэг зүйл олон жил үргэлжлэхгүй нэ гэдгийг сайхан бэлэг сайдаа бодооч гэж ард түмний өмнөөс гуйж байгаа юм. Гуйж байгаа юм. 100 хүний 15 нь ажилгүй болж байна. Гэтэл тэр 15 хүнээс чинь ардчилсан намын угшилтай хүн ажилласаа халагдахгүй байна гэдэг дээр ард түмэн их муухай тийм барьцааны юм ярьж шүү. Энэ бас байж болох хувилбар мөн үгүй юу гэдэг зүйлээс бодож хэрэгцүүлээч гэж. Хоёрдугаарт нь ийм Монголын улс төр өөрөө өш хонзонгийн сэтэлтэй болчлоо.
Өнөөдөр 15% нь хамрагдаад ажлаас нь халагдж байгаа хүмүүсээ ардын нам зүгээр хараад сууж явах уу? Шударга сэвслийнхэн хараад сууж явах уу? Сонгуул болно. Улс төрийн цикл иргэнэ. Тэр үед дахиад ийм хомроглон халдаг ийм зүйл чинь байгаад ах юм уу? Өөрөө энэ улс төрийн тогтолцоо чинь өш хонзон авдаг нэг тийм талбар болчихлоо шүү дээ. Ийм байдлаар хэр хол явах юм? Хэр удаан явах юм бэ гэдэг зүйлийг бодооч гэсэн мэс. Даанч дээр болж шүү дээ. Ийм хямрал дээр иргэдээ ажилгүй болгож байгаа энэ засаг төрийн бодлогыг бид нэр яаж зөв гэж хүлээн зөвшөөрч суух юм бэ? За өнөөдөр Викимон сайт бас нэг материалыг онцолж олж нийт хүргэсэн байсан. Сүүлийн үед энэ вьетнамчуудын хэрээс хэтэрж байгаа даварсан үйлдэлүүдийг захим ертөнцөөр нийтэд мэдгдсэн иргэдэд хариуцлага тооцож эхэлсэн байна. Вьетнам иргэдийн гар утасны бичлэгийг хууль бусаар олон нийтэд түгээсэн. Вьетнам иргэдтэй ажил хэргийн шугамар уулзж исэн монгол эмэгтэйчүүдийн зураг хүргийг буруу нэр хоч зүүлгэж олон нийтэд тараасан гэдэг үндслээр монгол залуучууд буруутаад эхэлсэн байна түрүүчээсээ. Энэ болж байгаа юм. Би бол одоо жишээ нь тэр бичлэгүүдийн бүгдийг нь үзсэн. Үнэхээр одоо юу гэдэг вьетнамчуудтай ажил ярьж байгаа охтууд бол тэнд харагдахгүй байлээ. Нэг хэл мэдэхгүй Вьетнамын мөрийг түшээд унтсан те хайраагээ дуудаад орилоо сууж байгаа пип барьсан охиныг би ажил ярьж гин гэж яаж хэлэх юм бэ? Тийм үү? Тэг ийм байдлаар бол бид нэр энэ их орон ард түмнийхээ цусыг цэвэр газраа ирүүл байлгаж үлдээж чадахгүй юм байна л. Санаачлаг гаргаад зөвийн төлөө дуу гаргасан хүн болгоны амийг барьдаг энэ тогтолцоогоор бол бид нэр сайхан болохгүй юм байна. Өнөөдөр ганцхан зүйлийг л би хэлэх гэсэн юм. Монгол улсын нийслэл Улаанбаатар хотод 500 гаруй Вьетнам авто сүрийн газар ажиллаж шít. Энэ дэр Викимон сайт яг аль бие усны их сурвалжтанд хүргэсэн байсан. 500 Вьетнам авто сүрийн газар. Машинда агтцсан гэмээр олон Вьетнам авто сүрийн газар байна. Энэ 500 гаруй Вьетнам авто сүрийн газар хамгийн багаар нэг нь 10 хүнтэй ажилладаг юм ахад 5,000 Вьетнам иргэн өнөөдөр Улаанбаатар хотод байж байна. Зөвхөн засварын газарт. Хоёрдугаарт нь энэ 500 Вьетнам авто сүрийн газрууд бүгд үндсэн чиглэлийнхээ хүрээнд үйл ажиллагаагаа явуулдаггүй. Тэрэнд одоо жишээ нь бид нар итгэхгүй. Бүгд одоо юу гэдэг машин цэснэ гэсэн бол машинаа засдаг гэж хүлээн зөвшөөрж ойлгож болох уу? 500 Вьетнам засварын газар хоорондын өрсөлдөөн гэж бас нэг юм байгаа. Тэд нар чинь дан ганц машин цэсад өөрснийхөө амжиргааг олоод Монгол төрд ажил хийгээд байгаа сонирхол тэтгэл байхгүй шүү дээ. Тэгэхээр зэрэг цаана ямар нэг далд бизнесүүд байна л хатуухан хэлж. Ердөө л ийм юм байна. Хатуухан хэлж. Энэ 500 Вьетнам авто сүрийн газрууд бол хууль бус үйлдэлийн үүр урхаа боллоо. Энтэйгээ тэмцээл та. Тодорхой хэмжээнд цэгцлэлт, тоогийн цөөлөлт, чанартайг нь үлдээлт, шаардлага хангаснуудыг нь байлгалт. Нөгөө талд Монгол залуучууд ч гэсэн бас нэг зүйлийг бодмоор байхгүй бид нар. Буруу болвол чинийх гэдэг энэ бодол үзэл хандлагаас бас татгалзах хэрэгтэй. Яагаад Монгол 500 Вьетнам авто сүрийн газар байна гэхээр тэднэрт зах зээл нь байгаа байхгүй. Хоёр хүн мөргөлдөөл хоёр тишээ салахтаа хоёр жолооч хоёулаа Вьетнам авто сүрийн газар орё л гэж салж байгаа. Тэр хэмжээний чадaltaа чансаатай тэр хэмжээний юу гэдгийг засвар үйлчлэгээ үзүүлцдэг иймэрхүү байвал бид нар чинь хүнийх нохоо идэхээр өөрийн нохоо идээл гэдэг үзэл бодол бол зүрхэн дотор байж байгаа шүү дээ. Тэгэхээр бидэнд бас өөрсдөнд асуудал байна гэдгийг бас хүлээн зөвшөөрмөр юм байна лээ. За энэ хүрээд нэг хэсэг хугацааны пауз авъя да. Рекламны цаг болсон байж байгаа юм байна 18:32 минут. Эргэж холбогдоод та бүдгийн санал сэтгэлдлийг загтал занааг бас уншиж хүргэнэ. Мэдээллийн захим сайтуудаас ярих хэлэх зүйлсүүд бас их олон байна лээ. Бодож тунгааж болгоод санал сэтгэлдээ бичиж ирүүлээрэ гэдэг зүйлийг хэлье. Найруулагч реклам өгчөө. Өглөө сүний өгөөжин илүү. Candy Додо пицца нэгтлээ. Candy илүү амтлаа. Candy илүү амттай роялти хөтөлбөр. Өглөө сүний өгөөжин илүү. Цаг 38 минут болж байгаа юм байна. Тэгээ үлдэж байгаа хугацаанд бас үзэгчдийнхээ санал сэтгэлдлийг бас түтгүүдээ сонсъё. Монгол комент хаягууд дээр сэтгэл нийлээд ачаалтсан юм байна. За бүжээ явуулаад байна да хөө. За хайлтын ордын асуудлаар уулуурхаа сайд жигжид хөрсөндөө мөнхийн хөлдөөс байхгүй гэж шал худлаа ярьж байна. Мөнхийн хөлдөөстэй учраас өвөг дээдсийн шарилч нь хөрөгчөнд байдаг юм шиг хадгалагдаж байгаа юм а. 350 газрыг ухна гэж тэнд өртөхгүй гэсэн шал худлаа. Мөнхийн хөлдөөсийг нэг л эвлээд цоолчих юм бол газрын хөрсөнд
хөрсний усны ундраг багш орчин тойрондоо сүлжилт үүсгэн бидэнд гашуун туршлага бий аргангаа зэхэр суманд Монгол газар компани мөнхийн хөлдөөстэй газар алт ухснаас орхон голын ус татарсныг бид мэднэ. Ард түмээ бүгдээрээ нийлж байгалаа хамгаалцгаая гэсэн байна. За манай өвөөгийн шарил Алтан өлгийн Сүхбаатарын гэргийн Янжмагийн хажууд байсан юм л да. Тэгээ хажууд нь Сүхбаатар Чависэнгийн бунхан барьсан тэрнээс хойш өвгийнхөө шарлыг хайгаад олсонгүй. Хаана хандах юм болоо? Миний өвөө их орныхоо төлөө байлдаж явсан барьтцаа хүн хаана хандхаа мэдэхгүй байна гэж. За энэ өдрийн мэнд үргэлээ би нэг зүйлийг хэлэх гэсэн юм аа. Оюутны тэтгэлгийг 3 хүрлэх голжоор нь тогтоогоод өгөх нь буруу гэж бодож байна. Тэтгэлгээ нэгс гэсэн хичээлд нэмэрлдэг оюутнууд олон байгаа шүү дээ. Оюутнуудаа санал асуулгыг явуулаагүй байж өмнөөс нь шийдэх нь буруу гэж бодож байна. Санал авч байж яг хэдээр нь тогтоохыг шийдэх хэрэгтэй. За цагаан сар төгсөж байгаа энэ үед хүмүүс цагаан идээг ихээр авдаг, би саяхан хүүхдтэй өгөх гээд ааруул авсан гэтэл дундаас нь төмөр гарах юм а болгоомжтой байгаарэ гэж байна. Одоо энэ ааруулын дунд төмөр хийгээл жингийн нэмэл явуулцдаг байж магадгүй юм байна л та тий. За малчтын ноосны урамшуулыг хизээ өгөх юм болоо цагаан сараас өмнө өгч болохгүй болов. Одоо нэг ямар ч байсан тэгээд төсөмтрээ батлаад авлаа нэг юмны учир олдно үз. За Монголын маань авиастай нэгэн залуу биднийг орхин одсон. Шинэ үе продакшны жүжигчин бэлгүүнийхээ ар гэрийнхэн найз нөхөд нь гүн эмгэнэл илэрхийлье. Үнэхээр авиаслыг залуу байсан шүү. Монголчууд бид мартахгүй гэсэн сэтгэл байна. За та хоёрт энэ өдрийн мэнд үргээ Twilight Construction ажлаа хийлгчихэд 10 сараас хойш мөнгө өгдөггүй. Очихоор 7 хоногийн дараа гисээр байгаад өдий хүрлээ арай дэндэж байна. За захим ертөнцөөр манай залуучууд биеэ өөнлөх нь ихсэх хандлагатай харагдаж байна. Айл гэрийн ноён нуруу болох залуучууд маань эгч нараас санхүү аав массаж хийн гэх мэт зэргээр бичсэн зарууд зарим сайтуудаар дүүрчээ бас л эмгэнэлтэй асуудал шүү. За татврын өршөөлийн хууль гарна гэсэн хизээ гарах вэ? Ямар татврыг өршөөгöd байгаа юм болоо гэсэн асуудал ярьж байна. За энэ асуудлыг битээр бас нэг сайхан дэлгэрэнгүй нэг ярьж ирсэн шүү дээ нэг өдөр. Үзэж амжаагүй юм байна л да. Тэгээ дараа нэг болцоотой үедээ дахиж тайлбарлаж хэлье. Ерөнхийдөө товчхондоо бол нэг жилийн борлуулалт нь тэрбум 500 орчим сая төгрөг доторх гэж байгаа юм тийм үү? Аль болох л одоо баг дунд орлоготой тэр бизнесийг л дэмжих гээд байгаа юм шүү дээ. Татврын өршөөлийн хуулийн чинь зорилго нь. За тэгээд энэ хуультай хамтраад нөө юу явж байгаа юм бэлээ? Өршөөлийн хуулийг бас хамтдаган хилцээ гэдэг хилцгээр болж байгаа юм л тийм. За сонгон арган дүүргийн 14 дугаар төвийн сэхэн амьдруулах эмч алтан төлхөр совилогч од гэрэл болон бусад бүх ажилчид мөн мэдрэлийн засгийн их эмч долгор суурин болон совилогч үйлчлэгч нарт миний хүү содном цэрэн хүнд өвчнөөс аварч идгэж байгаад баярлалаа илэрхийлье. Та бүхэнд ажлын амжилт хүсье. Ээж од гэрэл гэсэн сэтгэл орж манай эмчнэр бас мондгоо ур чадварын хувьд бол одоо нэг хэдэн согтуучуудын нэг тийшэн салгаад өгдөг бол бүр л гоё болох гэдэг юм. За өнөөдөр хүүхдийн мөнгө өгч байсан маргааш халамжийн мөнгө өгөх болов мэдснүү? Манай ТV-с гарахгүй болохоор хариу өгч чадахгүй нэ. Өнөөдөр энэ за энэ толгойд гарахгүй гэсэн юу үрж сая бас хайлаастад ТV-с гарахгүй байл гэж ямар кабелуудаар тэгээ гарахгүй байгаа юм болоо. Агаарын цацралтаар юм байлээ. Агаарын цацралтаар юм уу? Зүг зүгээр яармгийн эцэст бас гарахгүй, яармагт гарахгүй байл гэсэн сэтгэл байна лээ. Хүүхдийн нэвтрүүлэг гарч байгаа л тэгэл гинт тасарсан л гэсэн зүйл ярьцгааж байна л да. За алтан булгийн хилээр хувийн машинаар гарахад сэлэнгийн татврын хаал машин болгоноос гарах болгонд 6000 төгрөг ордог болжээ. Энэ бас дэндэж байна гэсэн зүйл байна. За тэтгэвэр нэмэгдэж байгаа болов 18 сараар зээл өгөх юм болов банкуд гэсэн байна. За тодруулж өгөө тэтгэвэр бол нэмэгдээгүй. За надад нэг гомдол санал байна. Хөдөлмөрийн бирж үнэхээр хүнд сурталтай өөртөө хийж чадаагүй байж нэг гадаад яваад ирсэн чинь надаас тэр хүнийг авч ирсний төлөө сар болгон би 384,000 төгрөг төлөх болчихлоо. Хужаа оруулж ирээд би газар барилга байруулаагүй англи хэлний хичээл заалгаж байна. Юм өөрөх байна. Өөрийнхөө сургууль гэж байгаа юм байл үү те. Энэ угаасаа хятад англид гэлтгүй бүх гадаадаас орж ирж манад ажил хийж байгаа хүн болгон хөдөлмөрийн өсний доод хэмжээг 2 нугасанд тэмцэх хэмжээний хөлсийг төлөх ёстой гэж заасан байт юм бэлээ. Гэрийн үйлчлэл гадаад иргэнийхээ өмнөөс та төлөөд байгааг би бол ойлгохгүй юм л та. Тэр иргэн чинь л өөрөө төлөх ёстой юм шүү дээ. Энэ чинь барилга дээр ажиллаж байгаа хятад сургууль зааж байгаа багш нар гэрийн үйлчлэгчид бүхэнд хамааралтай хамааралтай. Тэр тухайн иргэн л өөрөө төлөх ёстой шүү дээ. Хөдөлмөрийн хөлсний доод хэмжээг 2 дахин нугалсантай тэнцэх хэмжээний төлбөр төлөх ёстой байхгүй да. За Баян Монгол хорооллын сөөх гэж ямар ч ажил хийдэггүй маш их хэмжээний төлбөр хурааж авдаг 2008 оноос хойш орсон суугчдад тайлан тавиагүй ийм учир битүүлэг сөөх байна. Дарга Жуланбот гих чинь энэ янзаараа удахгүй эрүүгийн хариуцлага татагдсан шүү. Орсон суугчд нь
суугчид нь тэнэг хүмүүс биш шүү. Энийг уламжлаад холбогдох байгууллагууд нь шалгаад өгөөрэй гэсэн байна. Бид нар одоо уламжилж өгнө гэхээс шалгадаг газар ч бас биш те. Тэгэхээр шалгадаг газрууд нь бас шалгах байх. Та бүхэн өөрснөө бас дотроо дор бүрнээ нотлохоо баримт нотлохоогоо бас цуглуулвал бас асуудал шийдэгдэхэд амар хэлбэр авах болов. За сайн байна уу? Ажлын хэмжээ тодруулах нэг зүйл байна. Асуулт тодруулж өгөөч. 2014 оноос эхлэн хаягжуулалтын тухай шинэ хууль хэрэгжиж эхэлсэн. За энэ хуулийн дагуу иргэдийн биеийн байцаалтаас эхлээд бүхий л төрлийн баримт бичигт өөрчлөлт орох шаардлага гарч ирсэн. Гэтэл энэ өөрчлөлтийг хийхин тулд иргэн яагаад мөнгө төлөх ёстой гэж гарах зардлыг төр өөрөө хариуцах ёстой биш үү? Энэ чинь иргэний буруутай үйлдэл биш шүү дээ гэсэн. Ийм сэтгэл байна. За энд бас Алтай хөдөр гэж цайцсан компани байна. Ноён базартаа ажилчдын цалин өгөхгүй 3 сар боллоо. Хятад руу байнга борлуулалт хийж байж цалингаа тавихгүй удаж байна. Ингиж нэг хөдөлмөрийн хууль ажилчтай байгуулс гэрийг олондоо гიშгэж байх юм аа гэсэн. За өнөөдөр бас энэ иргэний эсхийг ерөнхий газрын ажилчид цалингаа авч чадахгүй удаад байна. Энэ том байгууллага яагаад цалингаа өгдөг юм бэ гэдэг л иргэдийн санал бас ирээд байна лээ. Ерөнхийдөө бол энэ төрийн өмчөд аж ахуйн нэгж байгууллагуудын цалин өнөөдрөөс эхлээд нэгдсэн байдлаар холбогдох дансуудад орж эхэлж байгаа. Яагаад гэдэг учир шалтгааныг нь бид хэлсэн шүү дээ. Төсвийн тухай хуульд тодтогдол хийх шаардлага гарсан болохоор бүх одоо санхүүжүүлэлтүүдээ эргүүлж татаж авч байгааг хэлэгдсэн. Өнөөдрөөс эхлээд сая нэг иргэн бас комент бичээд ирлээ шүү дээ. Хүүхдээ 20,000 төгрөг өнөөдөр өгчлөө баярлаа. Тэгээд бус таламжийн мөнгүүд хизээнээс олгохгүй гэж шатраатагаар олгогдоод явна. Энэ сардаа багтаад энэ 7 хоногтоо багтаад ерөнхийдөө цалинч орчин. Тэр хувийн компаниуд бол би ойлгохгүй байна. Хувийн байгууллагуудын одоо цалинг бас одоо төсвөөс өгдөг болсон юм уу? Гайхчих. Алтан хөдөр шиг компани цалингаа өгч чадахгүй 3 сар болж ийн гэхээр бол Монголд цалингаа өгч чадамжтай компани бараг л мэдхгүй шүү дээ. Иймэрхүү л болцоод байна. 18 цаг 45 минут болж тэгээ найруулагчийн зүгээс бас энэ хүргээд нэвтрүүлгийг өндөрлөчөөрөө гэсэн сануулгыг бидэнд өгсөн юм. Араараасаа бас телевизийн хөтөлбөрүүд шахуу програмтай байгаа учраас өнөөдрийн хувьд бол нэг иймэрхүү жоохон дутуухан эфир үзэгчдэд хүрж байгаа юм байна лээ. Сан сэтгэлдлийг боломжондоо чадан ядан сонсч дуулгасан. Маргааш 18 цаг тэг минутаа нэвтрүүлэг эхэлж үзэгчдэд хүрэх юм. За тэр өдөр бас өнөөдөр уншигдаж амжаагүй сэтгэлдлүүдийг үргэлжлүүлж уншия. Загтал цанааг бас маргаашийн дугаараар хэлэлцъя гэсэн бодол байж. Тэгээд ураагаа хэлээд өнөөдрийн дугаарыг өндөрлөлтөе доохо. За. Монгол комментэд нэгдэцгээе.